сайн хаамарсан уу? За, одоо ингээд 9 сарын 1 маань энэ 2 дахь өдөр их болох гэж байна тийм үү? 9 сарын 1. Та нар бүгдээрээ завгүй байна тийм үү? Хүүхдүүд нь сургууль соёлд орох гэж байгаа. Та нар өөрснөө бас сургууль соёлын асуудал ярьж байгаа. Ажил төрөл. Одоо нэг зуны амралт дууслаа. Одоо бүх юм эхэлж байна. Дахиад шин жил, дахиад шин өдрөл бидний өмнө ирж байгаа. Тэгээ бид нэр 2015-аас 16-ны үйлсийн шинэ жил нээлтийг бид нар өчтөр үйлчлэгч нартай хамт хийсэн байгаа. Тэгээ үйлчлэгч нар гэдэг манай чуулганд сайн дураараа үйлчлэгийг одоо ухдаг чийдэг, магтан дуун зогсдог, мэдээллийн албанд үйлчлэг гэх мэт олон хүмүүс байгаа. Тэгээ ойролцоогоор 200 орчим хүмүүс хамтаа цуглаад 20 гаруй үйлчлэлээр хэрхэн үйлчлэх вэ? Юун дээр төвлөрөх ёстой вэ гэдгээр бид нар ихсэр хуваалцаж, ярилцаж хамтаа зурга авахгуулаад одоо өндөрсөн байгаа. Тэгээ өчтөрийн үйлчлэгчдэд зориулсан тэгээ үйлчлэгийн шинэ жилийн нээлтийн хамгийн гол ярины сэдв төвлөрөх ус фокус гэж тийм үү. Тэгээ бид нар амжилтыг юугаар тодорхойлж болох вэ гэхээр ерөөс амжилтны бүрхийн хамгийн чухал зүйл бол мэдээж төвлөрөл тоо. Тодорхой зүйлийн төлөө хүмүүс анхаарлаа төвлөрүүлж чадах юм бол тухайн зүйлийг хүмүүс амжилттайгаар бий болгож чаддаг. Энд байгаа хүн бүхэнд бурханаас өгсөн гайхамшигтай одоо оюун ухаан байгаа мэдлэг байна. Энэ бүхнийг хөгжүүлэхийн тулд юу хэрэгтэй бас төвлөрөл хэрэгтэй. Бид нар төвлөрөхгүй бол ерөөсө хөгжил бидний амьдралд ирэхгүй. Бид нар бүх юмыг зэрэг амжуулах гэж оролдох тусмаа бид нар ямар нэгэн зүйлийг сайн хийхгүй байгаагаа мэдэрчээдэг. Тэгэхээр өнөөдөр энэ дэрс итгэж байгаа та бүхнийг бас нэг зүйлээр би уриалж ятгахмаар та өөрийгөө юу ч чаддаг, юу чаддгүй вэ гэдгээ эртхэн мэдэх тусмаа л таны ирээдүй улам сайн сайхан бас хүчтэй амжилттайгаар хөгжих боломжтой. Тэгэхээр тэрийг эртхэн мэдэж тэрэндээ төвлөрч сайн чадж байгаа зүйл дээрээ сайн бурхан танд өгсөн тэр чадвар болон боломж мэдлэг юун дээр төвлөрөх вэ тэрэндээ төвлөрөөрэө би та бүхнийг уриалж байна. За өнөөдрийн номлол бүгдээ Филиппо номын 1-р бүлгээс унших гэж байна. Филиппо номын 1-р бүлэг. За бид нар үйлчлийн шинэ жил эхэлж байгаатай холбоотойгоор би Филиппо номын 1-р бүлгийг өнөөдөр сонгосон. Филиппо номын 1-р бүлгийн 1-ээс 5-р ишлэлдээ өнөөдөр энд ирсэн бид бүхэнд хандсан Бурхны үгийг бичгдсэн байна. Филиппо номын 1-ээс 5-р бүлэг. 5-р ишлэл. 1-р бүлгийн 1-ээс 5-р ишлэл. За би энийг уншиж та анхааралтай сонсороо. Христ Есүсийн Бол, Паул, Тимот нараас Филиппойд буй Христ Есүс доторх бүх ариун хүмүүс ба харгалзагч үйлчлэгч нарт бидний эцэг Бурханаас хийгээд эзэн Есүс Христээс нэгүүлсэн амар тайван та нарт байх болтугай. Та нарыг дурсах бүрдээ би Бурхандаа талархан та бүгдийн төлөө залбирах бүрдээ би үргэлж баяр хөөрдөгөр залбирдаг нь. Тэндэх эхний өдрөөс минь өнөөх хүртэл та нар сайн мэдэн хуалцагч болсны учир билээ. Сайн мэдээнд хуалцагч буюу сайн мэдээнд мэдээний хамтрагч болсон би талархаж байна гэсэн. Энэ захидлыг бичиж байх үедээ энэ Илч Паул энд хэлсэн байна. Христ Есүсийн Бол Паул Тимот нараас гэсэн. Тэгээд та ер нь Христийн чуулганд ялангуяа амьд гүмд яваад удаж байгаа бол та Паул гэдэг хинбэ гэдэг мэдчихэж байгаа. Энэ бол Бурханаа дуудагч томлогдсон Илч хүний тухай ярьж байна. Тимот болохоор Паулын дагалдагч байсан байгаа гэдэг мэдчихэж байгаа. Та магадгүй анхудаа ирсэн бол энэ Паул гэдэг хүний талаар сайн мэдлэг байхгүй. Яг энэ Паул гэдэг илч энэ захидлыг бичиж байхдаа Ромын шоронд хоригдж байсан байна. Ер нь энэ Филиппо хотод байгуулагдсан сүм маань хизээ байгуулсан гэхээр Паул илчийн 2-р удаагийн Азийн аяллыг хийж байхдаа нэгэн доо сайн мэдээний аялал хийж байхдаа тэнд нэг хин Лидия гэдэг бизнес хийдэг эмэгтэйд сайн мэдээ ярьсан байна. Тэгээд тэр бизнес эрхэлдэг эмэгтэйс нь тэр бүс бараа даавуу зардаг эмэгтэй. Тэр Есүс гэсэн байна. Тэрний дараа хүмүүс нэг тийм мэрэг төлөг хийдэг нэг эмэгтэйгийн сүнсийг тэнд шүглсэн байсан муу сүнсийг хөөсөн байна. А тэрийг хөөснөөс болж нөгөө мэрэг төлөгч эмэгтэйгээр дамжуулж мөнгө олдог байсан хүмүүс нь маш их уурлаж тэр Филиппо хотод хэн Эле Паул Силас хоёрыг шоронд хорьсон байдаг. Барьж яваад шоронд хорьсон. Ингээд шоронд байх үед нь эзэн өөрийн гайхамшигыг тэр шоронд бий болгож үзүүлээд тэр шоронгийн хуйг Есүс тэтгэсэн. За энэ түүхийг би та нар энийг Үлс номын 16-р бүлгээс унших болно шүү дээ. Ингээд энд анх сүм бий болж ирсэн байна.
Тэгэд Есүс Паулич Филиппо хотын итгэгчнэрийн дунд бас худал сургаал номлол бий болж байгаад маш их бухимдаж сэтгэл нь зовж тэгээд Филиппо хотын итгэгчнэрд хандаж захидал бичсэн байна. Хэдийгээр Паулич тэдний дунд очиод та нар юу нь зөв юу нь буруу вэ гэдэг тэдэнд заах боломжгүй байсан ч гэсэн энэ захидлаар дамжуулан Бурхан түүнд өгсөн эх мэдлийн дагуу үнэн сайн мэдээ жинхэнэ сайн мэдээ жинхэнэ аврал гэж юу вэ гэдгийг Филиппо хотын итгэгчнэрд хандаж битсэн байна. Мөн хинээс болгоомжлох ёстойг мэтэл битсэн байгаа. Тэгэхээр бүгдээрээ өнөөдөр эндээс энэ сургаалаас өнөөдөр 1-р бүлгийн 1-ээс 5-р эшлэлээс 3 юмыг бүгдээр хамтдаа харцгаая. 1-р нь Паул ба Тимотийн талаар бүгдээрээ үздэцгээе. Энд үгүйсэн дагав Христ Есүсийн бол Паул би болон Тимот мэн гэж хэлсэн байна. Ер нь Паул илч өөрөө маш нэр хүндтэй хүн байсан. Тухайн үеийн Христ итгэгчийн дунд. Ягаад гэвэл Есүс Христийн сайн мэдээг харь үндснүүд буюу еврейд биш хүмүүс сайн мэдээг түгээх тэр дуудлага хараа Бурханаас аваад Бурханаас томилогдоод ингээд энэ элчийн үүргээр тэр еврейгээс Израилаас өөр газруудад очиж эзний сайн мэдээг түгэж ирсэн. Тухайн үед зарим хүмүүс зөвхөн еврейчүүд аврагдах ёстой гэж бодож ирсэн бол харин эзний өгсөн элчид илэрхийлийн дагуу Паул элчид юу гэсэн гэхээр харь үндснүүд буюу еврей гэдгийг хүмүүс биш байсан бүх хүмүүс Есүс Христийн сайн мэдээнд итгэх юм бол аврагдах боломжтой гэсэн итгэлээр энэ сайн мэдээний үйлчлэл хийсэн байна. Эй, Паулич маш олон газараар явж ирсний үгийг тунхаглаж ирсэн. Сайн мэдээг тунхаглаж ирсэн. Тэгээд Паулич хэдийгээр Христ итгэгчдийн хүнд ялангуяа харь үндэстэн буюу еврей биш итгэгчийн дунд маш их нэр хүндтэй Бурханаар чуулганы дээр томилогдсон байсан илч байсан боловч тэр Филиппо хотын итгэгчдэр тандж бичсэн захидлаа юу гэж хэлсэн гэж Христ Есүсийн бол би гэж бичсэн. Христ Есүсийн бол Паул болон Тимот бит хоёр гэсэн. Тэгэхээр Тимотч тэр Паулч тэр Нэр хүнд бүхэн өдөрдөгч байсан хинэ. Өөрсдийгөө бид бол Христийн боол шүү гэж хэлж байгаа нь. Тэд нар ямар их юм даруй байдлыг бий болгож байгааг та нар харж байгаа. Ингиж бичээгүү. Бурнаар томилогдсон хүний хувьд би та нарт тушааж байна. Муу сайн юмнууд яах гээд байна гэж бичээгүү. Харин юу гэж үтсэн гэхээр Бурхан Есүс Христ дотор боол болсон бид та нарт хандан бичиж байна. Ингиж хэлж байгаараа Паул болон Паул илч Паул болон Тимот хоёр үг хэлээд байгаа нэхэр бит хоёрын дотор та нарыг ноёрлох та нарыг шулах та нарыг ашиглах ямар ч хандлага хүсэл байхгүй маа. Ягаад гэвэл бид нар өөрсдийгөө сайн илч юм уу эсвэл төлөөлөгч болж эсвэл сүнслэг үдирдэгч болов. Есүс Христийн дуудлагын дагуу бид нар энэ үйлчлэгийг энэ ажлыг хийж байгаа юм аа гэдгийг энэ хоёр тодорхой харуулсан байна. Өнөөдөр зарим хүмүүс өөрсдийн нэр хүнд албан тушаал эд хөрөнгөөрөө бусдыг дарж ноёрох гэсэн буруу хандлагатай байдаг. Ялангуяа бид нар энэ нийгэм энэ материалист нийгэм дотор хинд юу байна? Хин их юмтай байна? Тэр нь юучгүй хүнийхээ босс нь эсвэл одоо тэр хүнийг дарж ноёрох эрхтэй гэж бид нар харах гад байдаг. Үндэ ямар ч нэр хүнд бай нэр хүндтэй байж болно танд. Танд ямар ч албан тушаал эд хөрөнгө байж болно. Үнэн дээр ийд хөрөнгө албан тушаал нэр хүнд таныг өөрийн чинь тодорхойлж өөрийн чинь ямар агуу өдөрдөгч вэ гэж бусдыг бас ноёрхох бусдыг дарангуулах эрхийг өгдөг гэж бид нар бодож болохгүй. Харин энэ албан тушаал нэр хүнд энэ бүхэн эргээд хариуцлага гэдэг бид нар ойлгох. Амен. Энэ бол хариуцлага. Манай аав ээж намайг баг хахад ингээд янз бүрийн одон медалаар шагнуулсны дараа юу гэж хэлдэг байсан гэхээр за энэ бол хариуцлага гэж ярьдаг. Энэ бол хариуцлага. Нэгсэндээ тэр ингээд байгуулгын тэргүүний ажилтнч гэдэг юм уу эсвэл 5-р 5 жилийн гавшгаач гэдэг юм уу 3-р 5 жилийн гавшгаач гэж. Тэр чинь яг ингэж хэлж байгаа нь тэгээд тэр одон медалийг зүүж өгж байгаа нь за одоо үүнээс хойш та бол одоо ингээд их нэр хүндтэй хүн боллоо. Тийм учраас одоо муу амьдарч болохгүй шүү гэж хэлж. Одоо та буруу амьдарч болохгүй. Одоо та залхуу байж болохгүй. Одоо та нэгэн шагнуулсан ч одоо бүр л илүү ажиллах хэрэгтэй. Одоо өөр сонголт байх. Өвдөж болохгүй, ядарч болохгүй, амралт авч болохгүй. Тэгэл ажиллаад байх хэрэгтэй. Ажиллаад байх хэрэгтэй. Тэгэхээр энэ нь хэдийгээр шагнал гэж тэр хүний амьдралд ирж байгаа боловч яг үндэ шагнал гэхээсээ зүгээр юу болж байгаа гэвэл энэ хүнд хариуцлага нэмэгдэж байна. Тэгэхээр уул нэр хүнд албан тушаал гэдэг бол хариуцлага болохоос биш. Энэ нь бусдыг ашиглах, бусдад нөлөөлөх зэвсэг болгон бурхан бидэнд өгөөгүй гэдэг ойлгол. Бүгд нэр хажууд байгаа хүнд хэлэхгүй. Танд байгаа Үүрэг албан тушаал бол хариуцлага шүү гэж.
заримдаа зөв би анзаараад хахад яг бүх монгол хүмүүс биш л дээ. Бүх монголчууд биш. Тэгэхээр зарим хүмүүс жоохон албан тушаалд гарахаараа энэ албан тушаал нь түүнийг бусдын дээр ноёрхох эрхийг өглөө гэж бодоод байдаг. Тэгм ч бас юу дуртай 9 хүслээ тухайн өнөр биелүүлэх гэдэг. Заримдаа нэг тухайн нэг төрийн байгууллагач ямар ч нэг газар ажилд ороод тэгээд тэр одоо юу гэдэг тэр даргын туслах болонгууд заримдаа тэр хүний баг хувийнх нь хүртэл бүх юмыг хийх хэрэгтэй болж байна. Төрийн олон албан хавч төрийн байгууллагад өөрийнхөө даргын одоо туслах мөн эсвэл наримч хийсэн. Хэд заримдаа ингээд тэр хүний даалгаж байгаа бүхнийг биелүүлэх гэдэг нь нэгсэндээ нөгөө даал үүдэг даалгаж өгч байгаа хүн болохоор төрийн цалин авж байгаа энэ хүн өөрийнх нь зарцсан юм шиг тэр болдог. Тэгэхээр би танд юу хэлэх гэдэг нь хэр бид нар ямар их мэдлэлээр байгаагаа бид ухамсарлах ёстой. Энэ их мэдлэл бидэнд өгсөн байр суурь бусдыг босгон байгуулахын төлөө бурхан өгсөн болохоос биш. Бид нар бусдад үйлчлэхин төлөө өгсөн болохоос биш. Бусдыг дарангуулахын төлөө өгөөгүй гэдэг ойлголт. Энэ даруй байдлын нэгэн төгс үлгэр дуурайлбал Есүс Христ өөрөө юм аа. Хоёрдугаар бүлгийн яг энэ Филиппо номын 2-р бүлгийн 6-р эшлэлээр юу гэж хэлсэн бэ гэхээр хэдийгээр тэрээр Бурхны дүр байсан ч Бурхантай тэгш байхыг булаах гэсэнгүй харин өөрийгөө юу чгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болж ий гэсэн. Есүсийн тухай ярьж байна. Хэдийгээр тэр Бурхны цорын ганц хүү байсан ч тэр Бурхантай өрсөлдөхийг сонгосонгүй гэсэн. Харин тэр Бурхны юм дуулууртай ш, Бурхан Аавынхаа өмнө дуулууртай байж тэр боолын дүрийг авч энэ дэлхийд ирсэн. Библийн баярын мэдээний домоос үздэг юм бол Есүсийг юу гэж хэлсэн гэж тэр бол бусдын төлөө үйлчлэхээр ирсэн юм аа гэж хэлсэн. Есүс маш тодорхой хэлсэн байдаг. Би үйлчлүүлэхийн тулд биш, би үйлчлэхийн тулд ирсэн юм аа гэж үгэлсэн байдаг. Өнөө үед зарим залуучуудыг анзаараад тахад өөртөө итгэлтэй байдлыг бий болгох гэдэг нэрийн дор өөрөө өөрийгөө өргөмжилж байна. Өргөмжлөд. Өөрсдийгөө өргөмжлөх гэдэг бол нэг сайн зүйл биш. Үнэндээ хүмүүс таныг өргөж байвал бурхан талархах хэрэгтэй. Хүмүүс таны зан чанараас, таны хийсэн бүтээсэн, танд өгөгдсөн зүйлсээс болж хүмүүс таныг магтаж байгаа бол, хүмүүс таныг сайшааж байгаа бол та бурхан талархах. Харин хинч таныг сайшааж, магтаж хүндлэхгүй байхад та өөрийгөө бусдаар хүндлүүлэхин төлөө хичээж, зорж байгаа бол та өөрөөсөө нэг зүйлийг асуух хэрэгтэй. Юухээр би бодтойгоор өөрийгөө дүгнж байгаа юм. Өөртөө ихтгэлтэй байдал гэж олон удаа ярьдаг. Энэ ярих болгондоо бид нөр өөрийгөө бодтоор дүгнэхгүйгээр харин өөртөө зохиомол дүрийг бий болгодог. Тэгм учраас хоёр нүртэй хүмүүс гэж ярьдаг. Химэл дүртэй хүмүүс. Олон нийтийн өмнө маш гоё масктай. Харин гэртээ очихоороо жинхэнэ маск. Жинхэнэ одоо маскгүй царай юм байж байгаа. Харин эзэн биднээс юу хүсдэг вэ гэхээр бид нар ямар ч нэр хүндтэй, ямар ч албан тушаал дээр байсан бид нар ирч Паул шиг, бид нар Тимот шиг, бид нар Есүс Христтэй адилхан бид нар даруй сэтгэлээр бусдад үйлчлэх гэсэн хандлагатай байгаасай. Сайн мэдээний жинхэнэ хамтрагч байх гэдэг нь зөвхөн Бурхан дээр итгэл найдвараа тавиад зогсгүй бусдад үйлчлэх хүсэлтэй байх ёстой. Хэрвээ та бусдад үйлчлэх гэсэн сэтгэл хүсэл байхгүй та хизээч сайн мэдээний сайн хамтрагч байх боломжгүй юм аа. Тэгвэл бүгд нэгдүгээрт нь Филип, Паул, Тимот хоёроос харж байна. Паул, Тимот хоёр даруй байдлыг сонгосон. Тэд даруй байсан. Тэд нэр хүндтэй хүмүүс байсан боловч харин тэд өөрсдөө Христийн боол гэдгийг хэлж ирсэн. Би Христийн боол юм. Би та нарт л үйлчлэхээр дуудагдсан юма гэдгийг тэд хуурж ирсэн. Тэд тэрийг тодорхой хэлж ирсэн. Зарим хүмүүс албан тушаал эрх мэдэл дээр гарахтаа хизээч үл ганхах эрх мэдэл дээр зогсож байгаа мэд боддог. Үнэндээ албан тушаал ирдэг бас авагддаг. Эд хөрөнгө ирдэг бас дуустдаг. Эрх мэдэл өгөгддөг бас үгүй болдог. Библи хэлэхдээ хаад босдог бас хаад ундаг юм а гэсэн. Харин энэ бүхнийг Бурхан өөрөө атгадаг гэсэн. Бурханы хяналтанд байдаг. Тэгм учраас одоо танд өгөгдсөн эрх мэдэл албан тушаал байгавал тэрийг хамгийн сайнаар, хамгийн итгэмжтэйгээр яаж хийх вэ? Яаж хүмүүсийн төлөө, ард түмний төлөө надтай хамт ажиллаж байгаа энэ ажилчдын төлөө хамгийн сайнаар би яаж энэ албан тушаал эрх мэдлийг ашиглах уу гэж бодож энэ дээр төвлөрч чадах юм бол эзэн танаар дамжуул. Өөрийнхөө гайхамшигтай ажлыг танай хамт олон танай байгууллага дээр хийх болно. Эзэн энэ уус үндэсний дээр хийх болно. Хэрвээ та танд өгөгдсөн албан тушаал эрх мэдлийг зөвхөн танд та өөртөө ашиглаж үүгээр дамжуул бусдыг мүлж шулах гэж бодож байгаа бол
харамсалтай. Та нэг л өдөр Бурхны өмнө очиж та энэ хариуцлагаа Бурхны өмнө шүүгдэх болно. Энэ хариуцлагыг Бурхны өмнө хүлээх болно. Филиппо хотын итгэгчийн талаар бүгд одоо харцгаа. Бүгд эд Паул, Тимот хоёроос өнөөдөр сурлаа. Тэдний даруй байдал. Тэдний Христийн боол гэсэн итгэл үнэншил өнөөдөр бидний дотор байгаасан. Хоёр дахь зүйл нь Филиппо хотын итгэгч нарын талаар бүгд харцгаа. Нэгдүгээр бүлгийн нэгдүгээр эшлэлд ингэж хэлсэн байна. Христ Есүс дотор бүх ариун хүмүүс болон харгалзагч нарт, үйлчлэгч нарт илгээв гэсэн байна. Филиппод байгаа Христ доторх бүх ариун хүмүүс гэж. Та нар юу гэж үзэв? Филиппо хотын итгэгч нарын дунд асуудал байсан болов уу, байгаагүй болов уу? Хажууд байгаа хүмүүс асуудаа. Филиппо хотод байсан итгэгч нар асуудалтай байсан болов уу, үгүй болов уу? Та нар энийг асуудалтай байсан үгүй гэдэг хэлэхдээ яг юу бодож хэлж байгаа вэ? Байсан эсвэл байхгүй гэж зарим хэлж байгаа. Зарим хүмүүс юу гэж байдаг гэдэг итгэж хүмүүс байсан чинь. Зарим нэг нь болохоор оо байсан байсан гэж. Яагаад байхгүй, яагаад байсан гэдгийг бид нар юунаас харах ёстой вэ гэхээр бид нар өөрсдөөсөө л харах ёстой. Яагаад гэвэл Филиппо хотын итгэгч нар манай эртний бараг 60 оны үеийн түүхээ авирж байгаа юм. Есүс Христийг эзэн лөө явсны дараа бараг 30 жилийн дараа 30 жилийн дараа энэ сүм байгуулагдсан байна. Тэгэхээр манай эртний 60 оны үед байсан хүмүүс одоо байгаа хүмүүс хоёр адилах нь өөр юм. Эдлж хэрэгжилж байгаа нь өөр байх. Харин дотоод хандлага сэтгэл санаанууд яг адил. Бүгдээрээ нөгөө хуваачих чанар нь хэвээрээ. Бүгдээрээ л бие биендээ атархдаг хэвээрээ. Бас бүгдээрээ л бусдаас илүү болчих гэсэн хүсэл сонирхолтой байгаа нь хэвээрээ. Филиппо хотын итгэгч нарын дунд асуудал байсан гарцаагүй. Яг нь тэд нар бидэртэй адилхан хүн байсан гэж байна. Хүн байгаа газар асуудал үргэлж байдаг. Хэрвээ та өөрийгөө хүн гэж бодож байвал таны амьдралд асуудал байгаа. Та өөрийнхөө амьдралд асуудал байхсгүй гэж бодож байвал та өөрийгөө хүн биш гэж үзээд байна гэсэн үг. Өөрийгөө хүн гэж бодож байгаа хүмүүс ямар нэг юм хэлэхгүй юу? Баярлалаа. Хэрвээ та өөрийгөө үнэхээр хүн гэж бодож байгаа бол таны амьдралд асуудал байх ёстой. Би иш үзүүлж байгаа юм биш. Энэ бол амьдрал. Харин энэ асуудал дотор байсан Филиппо хотын итгэгчид хандаж хэлсэн байгаа. Христ Есүс доторх ариун хүмүүс гэж хэлсэн. Хэдийгээр Филиппо хотын итгэгч нарын дунд асуудлууд байсан боловч Паул гэж тэднийг ариун хүмүүс хэмээн дуудсан ямар учиртай вэ? Бид нар өөрсдөө заримдаа би бол ариун хүн гэж хэлэхээр бидний дотор эргэлзээ байдаг. Яг тэгэхээр бид нар өөрсдөө асуудлыг мэдээд байгаа учраас. Санхүүгийн асуудал, харилцааны асуудал, тэгэл заримдаа зөв буруу ярьсан асуудал, өннө худлаа ярьсан асуудал, тэгэл янз бүрийн асуудал амьдрал байдаг учраас бид нар зүгээр өөрийгөө би бол ариун хүн гэж хэлэхээр бидний дотороос тэр үг гардаг. Маш олон тохиолдолд бид нар өөр дөрөө дүшгэж байгаа хөд өөрийнхөө хинбэ гэдгээ мэдэх тусмаа бид нар өөрийгөө ариун, төгс, бусдаас илүү сайн сайхан хүн гэж хэлэх бидний энэ хоолон дээр тэгэлдэг байгаа юм нэг юм. Өөрийгөө яг бодитор дүгэн чатаагүй хүмүүс л хамаагүй дураараа өөрийгөө бусдаас төгс сайхан гэж ярьдаг. Гэтэл үүндээ бид нар өөрсдөө мэдэх тусмаа бид нар өөрсдөө ямар ачаагүй, ямар сул дорой гэдгийг бид мэдэж эхэлдэг. Гэхдээ Паул гэж тэднийг ариун хүмүүс гэж хэлсэн үндэ тэр хүмүүс тэр түшгэлж хэлээг байх. Филиппо хотын итгэгчид сайн уучраас тэднэрдээ түшгэлж хэлээг. Эсвэл тэд нар асуудалгүй байсан учраас тэднэрээ түшгэлж яриаг. Харин Паул илч тэднийг ариун хүмүүс гэж хэлэхдээ хэнээр түшгэлсэн гэж Христ Есүс дээр түшгэлсэн. Халелуя. Тэгээ юу гэж хэлсэн гэж Христ Есүс доторх ариун хүмүүс ээ гэж хэлсэн. Халелуя. Өнөөдөр бид нар өөрсдөө харахтаа би бол ер нь боломжийн залуу штэ, би өөртөө чадна штэ, би мэдэн штэ, би өөртөө өшгөл чинь, би хийвэл хий чинь, би дуулал дуул чинь, барил чинь, нэрэ найранд гурван дугуйратаа, наадмын гурван даваатай би бол чикан штэ, барин мөргөн тонгорно яад чи. Бид нар өөр төрөд өшгөх юм байна. Ягаад гэвэл бидэнд өгөгдсөн чадрууд байгаа. Хүн бүхэнд өгөгдсөн өөрөөс нь чадвар байдаг. Гэтэл бид нар амьдралыг тэр чигээр нь харах юм бол бид нар том зэрэг харах юм бол бидний чаддаг зүйл бидний чаддгүй зүйл гэж байгаа. Бид нар бүгдийг мэдгч нар биш. Бид нар төгс амьдрааг. Бид нар энэ дэлхийгээс явах хөлтө төгс уугаас амьдрахгүй. Магадгүй санхүүгийн гачиглаас та гарч болох юм. Гэхдээ харилцааны гачиглаас гарахгүй байж болно. Та харилцааны гачиглаас гарсан байж болох юм. Харин та бусад өөр зүйлийн тийм үү? Мэдлэгийн, эсвэл албан тушаалын, эсвэл бизнесийн үргэлж асуудалтай тулгарсаар байх болно. Тэгэхээр ариун хүмүүс гэдэг энэ хэллэгийг Паул ч хэрэглэхдээ Христ Есүсээс хамааруулж хэрэглэсэн байна. Христ Есүсийн хүчээр ариун гэсэн тодотглыг бид нар хүлээн авсан. Нэг хүний тухай яриаг, энэ хүмүүсийн тухай ярьсан. Библиэлд ариун хүмүүс гэж хэлэгдсэн байдаг. Тэрнээс ариун хүн гэж хэлээ.
бид нарыг бүгдээрээ хамттай хэр сэтгэж хүмүүс хамттай байх нь бид нар ариун хүмүүс гэсэн тодтголыг биний хүм авчирдаг юм аа. Бид Христийн цусаар нүглээ уучлуулсан түүний ариун хүмүүс болсон. Та өөрийгөө Бурхны ариун хүмүүсийн нэг гэж бодож байгаа юу? Хэрвээ та тэгж итгэж байгаа бол Бурхан биднийг энэ дэлхийн жишээр биш харин түүний үгээр амьдрах ёстой ариун хүмүүс байгаасай гэж сануулж байна. Одоо хамгийн сүүлд нь 3 дахь зүйлээ бүгд дөрөөрч. 1-р нь бид нар Паул Тимот 2-ын талаас харлаа. Дараа нь бид нар Филиппо хотын итгэгчдийн талаас харлаа. Тэд нэр бүрэн төгс байсангүй. Тэдний дотор асуудал байсан. Гэхдээ Христ дотор тэд нарыг ариун хүмүүс гэж Паул илчлэлд нэг дуудсан. Хамгийн сүүлд нь 3 дахь нь сайн мэдээний хамтрагч байх талаар энд өгүүлсэн байгаа. 2-оос 5 дугаар шиг дээр. Би уншиж таанхалсан сар. Бидний эцэг Бурханаас хийгээд эзэн Есүс Христээс нэгүүлсэл амар тайван танарт байх болтугай. Таны талархах бүх дурсамжинтай өөрийн Бурханд би талархдаг. Та бүгдийн төлөө залбирах бүрдээ би үргэлж баяр хөөртэйгээр залбирлаа өргөдөг нь. Та нар сайн мэдээг сонсон анхны өдрөөс өнөөх хүртэл үүн дотор хамтран зүтгэж байгаа тул юм аа. Паул ч яагаад тэдний төлөө залбирахтаа баяр хөөртэй байдаг байсан юм бол мөн тэдний төлөө үргэлж Бурханд талархдаг байсан юм бол яг энэ асуултанд хариулах нэг өгүүлбэрийг би танд энэ ишлээс сугалж харуулж өгмөр. Энэ ямар өгүүлбэр байсан гэхээр та нарын талаарх бүх дурсамжиндаа гэж хэлсэн. Тэгэхээр энэ өгүүлбэр юу хэлээд байна гэхээр ямар нэгэн дурсамжаас болж Паул илч Филиппо хотын итгэгчдийн талаар бодготой баяртай байж тэдний төлөө үргэлж талархдаг. Ямар нэгэн сайхан дурсамж Паул илчид үлдсэн байна Филиппо хотын итгэгчдээс. Тэр ямар дурсамж байсан юм бол Филиппо номын 4:15-аас 18 дээр нэгэн дурсамжийн тухай Паулчд бичсэн байна. Филиппо номын 4:15-аас 18 дээр нэг ингэж хэлсэн байна. Сайн мэдээг анх номлох үед намайг Македонос явсны дараа анх үгхийн хэрэгт ганцхан та нараас өөр нэг ч чуулган оролцоогүй Филиппочууд та нар өөрсдөө бас мэдэж байгаа. Яагаад гэвэл Тесалоникт байхад хүртэл та нар нэгээс илүү удаа надад хэрэгтэй юмыг мань илгээсэн. Би гэдэгтээ бэлгийг нь ирж байгаа юм бишээ. Харин та нарын үнэлгээнд нэмэгдэж буй үр ашигт нь ирж байна. Гэвч би бүгдийг илбэгээр хүлээн авч хангагцсан. Би Эпафратитос та нарын илгээсэн юмсыг тань хүлээн аваад дүүрэн байна. Бэлэгт нь Бурхан таашагдах тааламж дахил ба анхлуу үнэр юм ач. Тэгэхээр энд юу хэлээд байна гэхээр Паул илч Филиппо хотын итгэгч нартай холбоотой биш. Тэд Филиппот итгэгчлэр Паулчыг дэмждэг байсан. Гэхдээ Паулч нэг зүйл дээр маш тодорхой байсан. Би та нараас бэлгийг авсан учраас мөргөж таны тухай ботхоор баяр сэтгэл хөдлөлөөр ёо тэд нар одоо ямар бэлэг явуулах болоод юу өгөх бол надад ёо эс өнгөрсөн 7 оныг сая төргөсөн одоо 7 оны тэр 2 саяг өгч болоо гэсэн сэтгэлээр би бичээгөө гэсэн байгаа. Харин юу гэж хэлсэн бэ гэхээр би та нарын бэлэгэнд болоогүй маа. Харин та нарын дотор өсөн нэмэгдэж байгаа үн цэн үнэлгээнд чинь би талархаж байна гэсэн. Тэгэр хин нэгний дотор би болж байгаа үнц нь гадаад үйлдэлээр нь одоо илчлэгддэг байна. Энийг Библи юу гэж хэлсэн бэ? Есүс Христ зүрхэндх бэлхалаар ам ярих болно гэсэн нэг удаа. Бас нэг удаа юу гэж хэлсэн гэхээр сайн модыг үр жимсээр нь таних болно гэсэн. Муу мод муу жимсийг ургуулдаг бол сайн мод сайн жимсийг ургуулдаг юма гэсэн. Тэгвэл Филиппо хотын итгэгч нар итгэгчний дотор ямар үнц нь би болоод байсан учраас Паул ирж талархаад байсан бэ? Филиппо хотын итгэгч нар Паул илчтэй яг адилхан хүсэлтэй байсан. Хүсэл мөрөлдөлтэй. Энэ бол газар сайгүй сайн мэдээ түгхэлэгдэх гэсэн хүсэл мөрөлдөл байсан. Амен. Филиппо хотын итгэгчрийн дотор сайн мэдээ ямар их үнцэнтэй вэ гэсэн ойлголт байсан. Есүс Христэд итгэлээр дамжиж хүмүүс аврагдаж хүмүүсийн амьдрал чөлөөлөгдөж Бурхны мөнхийн ус руу орно гэсэн итгэл үнэмшил тэдэнд байсан. Тийм учраас энэ итгэл үнэмшил тэдний дотор өссөн учраас тэд нар Паул шиг дэмжиж ирсэн санхүүгээр залбирлаар өөрсөнд байсан сайн зүйлсээр. Яагаад гэж тэд нар энэ бүхнийг илгээхдээ Паул ирж бид нар газар сайгүй явж чадахгүй харин та яв. Бид нар газар сайгүй сайн мэдээ түгхүүлж чадахгүй харин та түгхүүл. Бид нар энэ хоттой түгхүүлээ харин та хаа сайгүй газар очиж Есүсийн үннийг ярь. Харин ярих чинь хэрэгцээд байгаа зүйлсээр бид нар туслая. Амен.
Таныг амаа нээхэд бурхны үг өгдөөсөө гэж бид нар залбирая. Та өвчтөний хүний төлөө залбирахад эдгэрлэрээсэ гэж бид нар залбирая. Та нар хаасайгүй явж Тесалоник, Эфес хаанчд очоод Есүс үнийг ярих үед бурхны аврал тэнд байгаа. Мянган мянган бид нар хизээш уусахгүй ч гэсэн аврагдах тэр хүмүүсийн дээр тунхаглагдаасай. Амен. Тэрний төлөө би сайн мэдээний хамтрагч биш. Өөрсөн тухай сайн зүйлээ танд илгээе гэсэн. Энэ гайхалтай биш гэж юу? Тэд Паул элчийн үйлчлэлтэн хэрэгтэй бүхнийг өгч чадах хэмжээгээр дэмжиж тусалдаг байсан. Энэ нь юу өгсөн зүйлдээ биш, өгөх сэтгэлдээ байгаа гэдгийг Паул хэлсэн байна. Тийм учраас таны дотор өсөж байгаа үнэлгээ нь би баярлж байна. Таны дотор ямар үнэлгээ бий болоод байгаа? Энэ нь сайн мэдээний төлөө үйлчлэх гэсэн хүсэл тэмүүл байгаа учраас. Паулич Филиппо хотын итгэгчид яг өөртөө адилхан хараатай, зоригтой, хүсэл тэмүүлтэй байгааг хараад маш их баярлсан. Үнэхээр сэтгэл нь хөдлөж баярлж байсан. Ер нь өөрсдөө эдгээр өөрсдөө адилхан хүсэл мөрөлтэй хүмүүстэй уулзах гоё үдэг үстэй. Би анх ингээд амьдрал сум эхлэх үед яг ингээд пастор найз нар надад байгаагүй л дээ. Тэгэхээр хэсэг анд өвтөд байсан. Гэхдээ нэг хүн болгон өөр өөр их сумыг эхлээл ингээд би урд нь үрдэгээ сум байсан бол дараа нь тэр сумаас гараад шин сум эхэлсэн учраас буцаад тэдэртээ нэг холбоотой биш байсан. Ягаад гэвэл өөрөө хийх юм анхаарал. Тэгээ нэг 6 хүнтэй нэг кармаврад юм эхлээл. Тэгэл тэр нэг 10 хүн болоод потолд юм хийж байгаа. Яаж хийхээ мэдэхгүй. Заримдаа юу номлохоо ч мэдэхгүй юу байсан. Уулын библийн сургууль сураал гэсэн сураалсан. Яг тэгэн талбар дээр гараад ирсэн чинь уулын ингээд богоон цугаал Монгол руугаа явж явах үед Оросоос тэ Монгол руугаа явж явах үед зөндөө юм бодож байгаа байхгүй. Хаста ингэн тэгэн ангил бодаа болгох юм бодоос. Буу чирж ирэл цуглаа хэхэлсэн чинь юу ч байдгүй. Юу ч ярих нь мэддэхгүй одоо юу ер нь хараа юу сурсан юм бэ би ер нь тэнд. Хаста сэмжгэ хараашгэ боккупайд ил гэж сурлаа. Тэр үгээр мартахгүй байх ер нь бол самар зарж амьдэрсэн тийм үү тэрийгэл ямарсан санаад энэ оюутан хүн самар зараад сэмч гараш гээ боккупайд сэмч гараш бок тэрийг ямарсан мартахгүй байгаа юм харин яг сүм яах вэ нөгөө нэг пастор багшийн заагаад хэсэг нь бүгд байхгүй энэ үед надад хамгийн хань болж хамгийн их тусалсан хүмүүсийн нэг нь бол мэдээж манай эхнэр байгаа манай эхнэрээс гаднах гадна хүмүүс юм байсан гэдэг бусад удирдахч пасторуд байсан тэд бид нар яг адилхан мөрөлд тэр пасторуудтай ахлагчтай уулзаж суугаад ярихаар яг миний ярьж байгааг яриад байгаа тэр яг миний хүсэж байгаа байх тэр хүсэж байгаа сүмийн өсөлт тэр бүх сүмийн өсөлтийн тухай яриа л эсийн бүлэг бүгд эсийн бүлгийн тухай дагалт бол бүгд дагалтын тухай яриа л магтаал бүгд магтаалын тухай би магтаалын удирдахч байлаа шүү дээ та нар мэдхүү үнэндээ би боддог яг тухайн үед эзэн намайг үнэхээр өшөөнгөө хандаж миний амнаас гарч байгаа дуу хоолойг бусдын жихэнд ай сонсголонтой болгож ирсэн бурхан талархъя. Би өөрийгөө ямар хэмжээнд дуулдгаа мэднэ л дээ. Би өөрөө нэг магтаалын өдөрлөгч бол юм бол гэж болоогүй л дээ. Тухайн үед ингээл гитар тоглоулаад ингээ хүмүүсийг шалгаж яснаа намайг зачиник дуул ингээл нэг дуу дуулуулаад тэгээ заа чи дуул. Ингээл би ингээл залуучдын цуглааны магтаалын өдөрдөө, өсрийн цуглааны магтаалын өдөрдөө, хүүхдийн цуглаанд магтаалын өдөрдөө, тэгээл дараа нь насан туршийн цуглаанд, гурт өдрүүдийн цуглаанд магтаалын өдөрдөө. Одоо би магтаал өдөрдөг юм бол хүмүүс бодно шүү дээ. За, пастор минь хийх юм аа хий да. Хүн бүхэн өгөгдсөн юм аа хийя пастраа. Дүүгээр төвшөө ахлагчаар магтаал өдөрдөд өөрөө үгээр ярьчлаа. Ер нь бол үгийг чинь бол бид нар сонсч болно гэж. Тухайн үед ерөөсөнд сонголт байгаагүй. Тэгээ манай сум ихэлсний дараа чинь би бүгдийг нь хийчихлээ. Би сумынхаа пастор нь магтаалын өдөрдөгч, эсийн бүлгийн өдөрдөгч, бүсийн ахлагч бүгдийг нь хийсэн. Эсийн бүлгүүдээр яваад магтаалын өдөрдөд үгийн номлол А тэгээ явж байгаа хоорондоо дунд бас дуу муу зохиож байгаа ш нь өгдөг чинь. Амьд үг гэдэг дуу мэдхгүй үгүй юу? Амьд үг бидэнд ирэхэд бүхнийг өөрчлөн, бүхнийг амьдруулна. Энд чинь одоо хамсрын батуултын зохисон дуу ш. Солонгосоор агаал дуу зохиож байгаа юм. Боддоо танаар. Тэр эзэн л хийн шүү дээ энэ шин. За юу явж байгаа ч солонгорсон болоо явчих. За би эргээд хиймэж хараадах. Аа? Ингээд бид тэр пасторудтай уулзаа ярих үед яг адилхан хүсэл мөрөөдөл. Тэд дотор нэг нь ч тийм үү? Йоо, яста сүм байгуулаад тэ нэг амьдраа нэг амьдралаа нэг сайжруулчих юм гэсэн гэж ярьж байгаа сүм би холог. Бүгд тэрэ өөрийн хийж ирсэн, явж ирсэн ажил төрлөө хүртэл хажууд чинь тавиад. Бурхан дуудсан. Одоо тэгэл энэ нэг хитэн үнтэй л зурлалтаа л байж энэ.
пастор болох юм уу сүм удирдах чинь энэ тоглоом биш юм байна гэдэг. Зарим нэг шантраад яваад гис. Харин олон үлдсэн. Яг адилхан хүсэл мөрөөдөлтөд тэр хүмүүстэй хамт байх нь тэдэртэй хамт үйлчлэх нь үнэхээр баяр хөөр. Халелуя. Өнөөдөр амьдг сүмдс яг адилхан өнөөдөр өчтөр ялангуяа тэр 200 гаруй хүмүүс энд цуглаад бид сайн мэдээний хамтрагч байж Бурхны хаанчлаг тэрхэн төл амьдг сүмийнхэн итгэвтэй үйлчлэгч нар болёо гэж байгаа нь яг адилхан хараа. Адил зоригтой байгаа тэдгээр хүмүүсийг харахад баярлахгүй байх юм шүү. Сайн мэдээнд Филиппийн итгэгч нар хайртай байсан Илч Паул тэдэнтэй бат холбогдох шалтгаан болсон. Итгэгч нараа Бурхны сайн мэдээнд хайртай байцгаая. Бурхны сайн мэдээнд хайртай хүмүүстэй бүгдээрээ хамтрагшаар байцгаая. Өнөөдөр бид хэрхэн сайн мэдээний хамтрагч болох вэ гэдэг энэ асуултанд хариулах ганцхан шаардлага би танд хэлж өгмөр. Та сайн мэдээний хамтрагч болох, Бурхны үгийг ярих, Есүс Христийн үннийг ярих энэ сайн мэдээний хамтрагч болоход танд нэг л шаардлагыг тавих болно. Энэ бол сайн мэдээнд хайртай байх. Сайн мэдээ гэж юу хэлээд байгаа бол Есүс Христийн мэдээ хэлээд байгаа. Сайн мэдээ буюу баярын мэдээ гэж. Есүс Христийн мэдээ юу ямар утгатай хэр хүн төрлөختөнд найдвар байна гэсэн мэдээ юм аа. Бид бүгдээрээ нүгэлтэй хүмүүс гэхдээ бид бүгдээр үхэхэд дуусахгүй ма. Бидний махан биемийн шорондоос шингэх боловч харин бидний амин сүс мөнхийн мөнхөнд бидний бүтээгч Бурхны оршууд байх боломжтой гэсэн найдварын мэдээ юм аа. Халелуя. Есүс Христ бидний төлөө загламаас цуглагдан нас барж бидний бүх нүглийг уучлсан гэсэн баярт мэдээ юм аа. Есүс Христ бидний төлөө нас барж дахин амьдсан гэсэн сайн мэдээг бид өгүүлж. Энэ мэдээнд хайртай байх. Христийн сайн мэдээнд бүхэлд нь итгэх. Сайн мэдээний хүмүүсийг Христ итгүүлж мөн тэдний Христийн төлөө амьдрахад нь тусалдаг бөгөөд мөнхийн амийг бидэнд авчирдаг юм аа. Энэ бол сайн мэдээ. Христ итгэгч бид нар яг адилхан хараа зоригтой, яг адилхан сайн мэдээнд хайртай байх үед бид нар бүгдээрээ хамтрагч нар болдог. Тэгэхээр нэг анхаарах зүйл бидэнд байгаа. Энэ юу гэхээр тухайн үед Филиппи хотын бичиж яхаа хүртэл байсан асуудал одоо ч гэсэн Христ итгэгчдийн дунд байгаа асуудал байна. Энэ асуудал бол өөрийгөө Христ итгэгч гэсэн хүн бүртээ эсвэл Христийн чуулган гэжэлсэн сүм чуулган бүртээ хамтран ажиллах амжилт нь бас хамтран ажиллах нь сайн зүйл биш гэдгийг бид зааж байна. Филиппод байсан итгэгчд хандаж Паул ч юу хэлсэн бэ гэхээр тэнд байгаа зарим нэгэн Христ итгэгч гэсэн нэртэй хүмүүсээс болгоомжлоорой гэдгийг тэр заажсан байна. Ялангуяа Филиппо номын 3-р бүлгийн 2-р ишлэлээр бид нар харах юм бол маш тодорхой хэлсэн байна. Ингэж хэлсэн. Муу муухай үүснүүдээс сэргийл. Биеэ зүсгчдээс сэргийл. Энэ ногтоос сэргийл. Яа. Энэ Паул маш хатуу хэлсэн байна. Энэ Паулын зарим нэгэн энэ дэр загтлуудаар явж тааш ялангуяа Галатаас Галати хотын бисэн загтлыг бид нар сурж ирсэн санжаа өнгөрсөн чинь тэгэхэд юу гэж хэлсэн бэ? Мунхаг галаатчуудаа гэж бичсэн юм. Тэр их одоо юу гэдэг Бурханд томилогдсон илч хүн. Тэр дослогдсон хүн, тэр их Бурхны хайрыг мэдсэн хүн. Яагаад бусдыг мунхаг эсвэл нохоо мохоо гэж дуудаад байгаа юм бол? Хажууд байгаа хүнээс асуухгүй юу? Энэ ахуй хүн гэдэг бусдыг мунхаг гэж нохоо гэж ямар хэцүү юм бэ? Хэлдэг. Ямар хэцүү юм бэ? Яагаад тэгээд байгаа юм бол? Энэ юг харуулдаг нөхөр Паулыг хүн байсныг бидэнд харуулдаг. Тэгээд тэр өөрийнхөө хийж байгаа Бурханаас түнд өгсөн даалгавар нь даалгавар тэр ямар их ач холбогдол үнц нь өгсөн байгааг харуулж байна. Сайн мэдэн тэр маш их итгэж, сайн мэдэн маш их үнц нь өгсөн учраас түүний амар дамжуулж Есүс Христийн тунхаглаж байгаа сайн мэдэнээс өөр сайн мэдээ яриад байгаа итгэгчнэрийг харахаар тэр дотроо бухимдаад хэлсэн. Тийм учраас юу гэж хэлсэн гэхээр муу үйлснүүдээс бие зүсгч нараас сэргийл тэр ногтоос хол байгаарай. Үндэ Паулич Христ итгэгч биш хүмүүсийг ноход моход мунхаг гэж дормжлоо. Тэр хизээч тийм зүйл хийж байгааг. Харин тэр Есүс Христийг мэдсэн хэрнэ. Есүстэй сайн мэдээг хүлээж авсан хэрнэ. Тэр бүхнийг гуулж өөрсдийнхөө төлөө ашиглаж байгаа хүмүүст хандаж хэлсэн. Та нар үннийг мэдсэн хэрнэ. Ариун сүнсний юуныг хүлээж авсан хэрнэ. Сайн мэдээг өөрсдөө ашиглаж сайн мэдээний үннийг гуулж байгаа учраас та нар бол мунхаг
Амар ноход. Маш хатуу хэсэн. Бие зүсгчдээс гэж хэлсэн. Бие зүсгч гэж хэнийг хэлээд байна гэхдээ нөгөө нэг хоцлын тухай яриад байгаа хүмүүс. Бид нар хөвч хөндлөг гэж хөндлөх гэж бид нар урдны библ дээр ярьжсэн бол харин одоо шинэ орчуулган дээр үлээ хоцлох гэж ярьж байгаа тийм үү? Хоцлох. Хоцлох гэдэг үгийг яагаад сонгосон бэ? Энэ удаа сонгосон бэ гэхээр 13 дугаар зууны үеийн Христ итгэгч нар Монгол итгэгч нар хоцлох гэж хэрэглэдэг байсан хөвч хөндлөг. Тэгээ 13 дугаар зууны үед байсан Монголын овг аймагуд ч Христ итгэгч нар байсныг та нар мэдж байгаа тийм үү? Тэгээ тэд нар хоцлох гэж ярьдаг байсан. Ихэнх овг аймагуд ч тийм Христ итгэгч байсан тийм үү? Хэрэг 8 онгууд өөрчлөвлээ, нэгжүүлээд байдаг. 4 6 ерөнхийдөө маш хүчтэй овг байсаас 4 Христ итгэлд овг аймаг байсан байгаа шүү дээ түүхэнд үзэх юм бол. Тэгэхээр тэд нар юу гэж ярьдаг юм бэ? Хоцлох гэж ярьдаг байсан. Хөвч хөндгийг хоцлох гэж. Тэгээд бид нар одоо тэднийхээ хэрэгжилчсэнээр бид нар хэрэгжих гэж байна. Тэгээд тэд юу гэж үздэг вэ? Зөвхөн Есүс Христ итгэх нь хангалттай биш. Тэм учраас та нар өөрсдөө хоцлуулах буюу хөвчөө хөндүүлчих юм бол ер нь бол аврагдсан шүү гэж ярьж байгаа. Гэтэл Библиэлд Есүс Христийн жинхэнэ сайн мэдэн дотор ямар нэгэн үйлсээс хамаарч эсвэл үйлэр юм уу? Ёслол дэг жайгаар хамаарч аврал ирнэ гэж хэлээгүй. Есүс Христ гэсэн тэр итгэлээр л аврал бидний амьдралд ирэх болно гэсэн байна. Аамен. Тэгм учраас Эфес номын 2 дугаарын 8 дугаар шүлэг хэрэгтэй. Итгэл ба нэгүүлсээр аврагдсан юм аа гэж хэлсэн. Хэрвээ та ямар нэгэн сүмд очиход тухайн сүмийн хүмүүс та одоо яг авралыг жинхэнэ баталгаатай болгохын тулд одоо ингэх ёстой. Та итгэх ёстойг ярьж байвал тэр жинхэнэ сайн мэдээг ярихгүй байна гэсэн. Ойлгож байгаа уу? Зарим газар тэгдэг гэж би сонссон байгаа. Хүн аврагдхын тулд одоо юу гэдгийг бүх сүнсээ өөрөөсөө зайлуулах хэрэгтэй гэж тийм муу сүнс бүгдийг зайлуулчих хүн аврагдана. Хэрэв Библиэлд тэгж хэлсэн бол Библиэлд тэгж хэлэх л байсан. Харин Библиэлд юу гэж хэлсэн бэхээр хэрвээ та Есүст итгэх юм бол чи аврагдана гэж хэлсэн. Амен. Эзний авралыг хүлээж авсан хүмүүсийн дотор эзэн өөрийнхөө ариун сүнсээр ажиллаа хийж хийх юм. Зарим хүмүүс тэг хүн орж ирэнгүүт хамгийн эхлээд загал маань мөрөх ёстой. Загал маань мөрөхсний дараа угшаа хажид суглаанд орж зорлоцоо тэгээд залбирал бурхан сонсно. Ягаад гэвэл загал маань хүндэтгэл үзүүлсэн учраас жинхэнэ итгэлтэй тэр хүнийг бурхан сонсно. Хин тэгээд байгаа. Мөшөө Библиэлд хин тэгж бичсэн юм. Зарим хүмүүс загал маяг яг тийм шүтэн болгосон. Загал маяг үнэндээ ямар ч хэрэггүй юм байгаа шүү дээ. Цаавчлаа хажуу доонд дээл тээ. Уучлаарай наач хэрэггүй гинэ. Би яагаад энийг тийм зөрөгтэй хэлээд байна гэхээр. Захал нь бол зөв мод юм байгаа. Зөв. Тэр модон дээр өлгөгдсөн хүн тэр модныг арай жоохон үнцэнтэй болгочиход байгаа байхгүй юу? Ойлгосноо. Тэгэхээр тэр модны тухай яриа биш шүү дээ ер нь бол. Ер нь Есүсийн тухай яриа үсттэй сайн мэдээ гэдэг чинь. Тэгэд ийм дуу байдаг л да. Дуу байдаг шүү заяа. Тэг би ер нь дуулж байгаа шүү. Би шүлэг уншиж магадгүй заяа. Сонсч юм бол. Тэгээ дуулж байгаа шүү. За сайн сонсоо. Загалмай түүнийг анхлан харахтаа сэтгэлээсээ зовлонгоо зайлуусан. Итгэсэн мөч өснөд минь нэгцээ юм. Баяр баясгалан минь мөн хийх юм. Энд нэг загалмай дуулаад байгаа юм л тийм үү? Гэхдээ үүндээ Христ итгэж хүмүүс загалмайн тухай ярихдаа Есүсийн тухай ярьж байгааг тэ мэддэг учраас ингэж дуулж байгаа. Ингэж дуулж байгаа. Та загалмай зүуд гэдэг юм уу? Энэ загалмай таныг аврахгүй шүү дээ, хамгаалахгүй шүү дээ. Та ингэ машинда загалмай тавиад тэгээд таны машин мөргөлдөхгүй юу, мөргөлдүүлэхгүй юу, аварт орохгүй юу, осолдохгүй юу? Аа? Аварт орно та болгоомжлохгүй бол аварт орно. Та зүгээр явж болно. Өөр зүгээр яваагүй хүн ирж таныг мөргөнө. Тэгвэл та ингэж хийж болохгүй шүү дээ. Бурхан минь ээ. Би 909 сорьстой алтан загалмай би машинда тавиад байхад ягаад авар ороод байна авар тий машин ирж намайг мөргөөд байна гэж хэлэх юм бол бид нар юу гэж хэлэх вэ? Тэгээ тийм хүн хурж надад хэлэх юм бол юу гэж хэлэх вэ? Би энэ тийм бид нар мутаа. Гэтэл энэ дугаан хүмүүс бүгдээ мэдэр сайтай гэдэг нь би ойлгож байна. Ойлгож байна. Бид нар загалмайг зүүгээд гэдэг нь би машинда тавиад гэдэг нь эсвэл гэртээ бид нар загалмайг бид ингээд тавиад гэдэг нь үндэ тэр мод тэр нэг одоо тоонолч мод биднийг нэг аварч хамгаалчих гадаг биш зүгээр загалмай дээр юу болсныг бид нар дурсан сархын төлөө бид нар хадгалдаг. Загалмай харахтаа энэ дээр юу болсон бэ гэдэг бид нар санддаг. Энэ дээр Есүс цовлогдсон юм а загалмай дээр. Энэ дээр Есүс амьдсан юм а энэ дээр Есүс Христ цусаар устсан юм а гэж ингэж бид нар итгэлээ эргэж сэргээж дурсан сархын төлөө бид нар загалмай. Тэгэхээр
болгоомжлоо. Өөрийгөө Христ итгэж гэж хэлж байгаа хүн бүр сайн мэдээний хамтрагч биш. Христийн чуулган гэж нэрлэж байгаа сүм бүр сайн мэдээний хамтрагч биш. Хэрвээ бид нар Есүс Христийн сайн мэдээнд ямар нэг юм нэмжил байгаа бол тэнд something wrong. Бүгд нэг хамт хэлээ нэг үгээр something wrong. Нэг үгээр something wrong. Дахиад хэлээ something wrong. Тийм үү? Something wrong. TH-ийг хэлэхэд жоохон хэцүү байгаад байдаг шүү дээ. Энэ орсод болохоор чинь Z гэж хэлдэг тийм үү? Something гэдэг дээ шүү дээ орсод тийм үү? Манай монголчууд жоохон хатуу something гэж хэлж байдаг тийм үү? TH-ийг хэлэхин тулд хэлнийхаа үзүүрийг хоёр шүднийхаа завсар хавжуулж хэлэхээр ер нь хэлэгдэн шүү дээ тийм үү? Жоохон хэлний зөвлөгөө өгч. Таны дарамт мэдж байгаа хэрэг мэдэхгүй байна. Хоёр шүднийхаа завсар яадаг гэнэ үү? Хэлээ жоохон хавжуулаад тийм. Д. Очоо. Something wrong. Thank you so much. Hallelujah. За англиний цаг ингээд дууслаа. Цаашаа сургаалт аа. Юу болсон бэлээ? Тэгэхээр энэ анхаарах зүйлс бас байна. Тэгэхээр итгэгч нараа бид нэр эргүүл ухаантай байх хэрэгтэй. Бид нэр бас зарим талаар ингээд санаатай гэж хэлэх гээд байдаг тийм үү? Санаатай гэдэг нь ухаантай гэж утгаар хэлдэг. Санаатай байх шээ. Хүн хүчээр би итгэж байхгүй манаас өнд очийдоо гэж хэлж байгаа. Бид бодох танах сүм хаана үү тийм? Танаа фастер ямар хүн байдаг юм? Танаа сүм ямар урсгал чиглэлийн сүм бэ? Та нар авралын талаар юу гэж үздэг вэ? Бид нар асуух шээ. Хөнгөд аврал ийм юм байдаг тэгдэг гэхдээ яг жинхэнэ авралыг өгдөг тэр газар чинь манаас сүм байхгүй юу? Яг манаас сүм дээр л усан баталгаа ивэл яг аврагдчих шээ. Гэд ирэхээр something wrong. Тэм мо ямар нэгэн буруу болж байгаас тэн. Тэр буруу урсгал буюу гаж сургаалыг юугаар яаж мэдэж авдаг вэ? Хэрвээ тэр хүмүүс Есүс итгээд зөвхөн аврагдахгүй яг энэ Йосеф Смитийн үгийг бас сонсоод аврагдана гэдэг нь ороо. Шефрон гэдэг буруу болж гэсэн. Эсвэл эдгээр бусад цөмүүд яваад бол аврагдахгүй. Ганцхан манаа сүмд явах юм бол аврагдана гэвэл энэ болж байна. Энэ юу буруу сургаал. Тэгэхээр итгэж байна. Би мэдээч энд байгаа хүн бүхэн сайн мэдээнд хайртай байх, сайн мэдээний хамтрагч байгаасаа гэж үзэж байна. Бид нэр бүгдээрээ сайн мэдээний төлөө хамтдаа үйлчлэцгээе. Бид нар хамт босцгоё. Тэгээ эцэн дүгнэж хэлэхэд бид нар сая гурван зүйлийг харлаа тийм үү? Тимот, Паул ич хоёр хэрхэн өөрсдөө даруй байлсан. Мөн Филиппо хотын итгэж нар хэрхэн Христ дотор ариун хүмүүс гэдгийг тунгаасан. Мөн сайн мэдээний хамтрагч байхын тулд юу хэрэгтэй? Ямар байх ёстой вэ гэдгийг бид нар сурсан. Сайн мэдээний хамтрагч байхын тулд ганцхан шаардлага юу вэ? Миний юу вэ? Сайн мэдээнд хайртай байгаарай. Бүгдээрээ сайн мэдээний хамтрагч болцгоё. Танд Бурханаас өгсөн авяас чадвар хүсэл тэмүүлэл байгаа. Энэ нивэлээрээ сайн мэдээний хамтрагчд болцгоё бүгдээрээ. Бид өнөөдөрс эхлэн 2015-16 оны үйлчлийн шинжилээ эхэлж байгаа. Энэ үйлчлийн шинжил бид хоёр зүйл дээр маш чухал анхаарал хандуулах ёстой. Энэ үйлчлийн шинжил бид нар өөрөө бол хэвээрээ тийм үү дагалдч хур удирдахч өөрөө бид нар 300 сүмлэгтэй болъё гэсэн өөрөө энэ зорилгыг бүгд хэвээрээ. Гэтэ энэ жилийн онцлог зүйл нэгт бидний анхаарал хандуулах ёстой зүйл юу вэ? Сайн мэдээний хамтрагч байхын тулд бид нар дагалдагч дагалдуулдын зарчмыг ойлгох хэрэгтэй. Бүгдээрээ сүм бүлэгт хамрагдаж, бүгдээрээ дагалдагч байхын утга учирыг суралцах ёстой. Хоёр энэ дагалдагч байх гэдэг бол бидний дотор сүнслэг чуулганыг бурхан бидний дунд байгуулж байгаа үйл явдал юм аа. Хоёр дахь бидний анхаарал хандуулах ёстой зүйл нь бидний хаанчлийн өргөө. Хаанчлийн өргөө гэсэн энэ барилгын ажил явагдаж, ирэх жилийн 10 сар гэхэд ашиглалтанд орсон байхын төлөө бид нэр анхаарлаа төвлөрүүлэх ёстой. Амен. Бид нэр анхаарлаа төвлөрүүлэх ёстой. Тэгм учраас амьд үсмийн итгэж нэг бид нар уриалсан байгаа нэг хүн өдөрт 10,000 төгрөг гэсэн уриал. Би энийг дахин та бүхэнд уриалж байна. Магадгүй барилгын ажил явагдахгүй байгаа учраас олон хүмүүс цаа явагдаж ирэхээр нь өргөйдөө гэж бодож байсан бол одоо би таныг ятгах гэж нэгэн хэрэгтэй. Бүгд тэ одооноос эхлэн өргөлөө бэлтцгээе. Амен. Бидний зөвшөөрөл яг тэр барилга их зөвшөөрөл пак гар дээр буух үед бид нар түг сүг гэдэг бүгд тэ босгоцгоо юм байна. Та нар тэр синди гэж хэлсэн үгийг санаж байгаа тэр гэрчэл ярьсан байна. Кондорас нэг сум барилга байх гад зөвшөөрөл хөөслөө зөвшөөрөл нь гарахгүй байсан. Маш олон жил үз. Тэгээ пастор нь сүмхийн хүмүүстэй хамт залбираад юу гэж шийдсэн бэхээр за бүгдээрээ
Баярлалтаа хэрэгтэй байгаад бүгдээ бэлтчихээ юу гэсэн. Тэгээ бүгдээ мөнгө санхүү, эд материал бүх юмаа бэлтсэний дараа. Дахиад нэг өргөл өгсөн чинь засгийн газраас нь зөвшөөрсөн байна. Хотын захиргаанаас нь барилга эхлэв. Тэгээ тэд нар барилга бариад дуусны дараа хотын захиргаан шинэ журам гаргасан. Тим төрлийн барилгыг дахиж бариулахгүй байх журам байсан байна. Тэгээ нэгэнд тэд нар барилга бариад дууссан учраас баригдсан байшин нураахгүй учраас тэд нар тэгээд хотын захиргаан яа та нар ямар хурдан барьчих вэ гээл тэгээд дууссан гэсэн юм. Тэгэхээр энэ тэр гэрчлийг би сонсдог юу гэж бодсон ихээр өнөөдөр эзэн бас бидний төр ингэж ажиллаа хийх хүсэж байгаа. Бүгдээрээ бэлтцгээ. Бүгдээрээ өөрсдийнхөө өөрсд байгаа хамгийн сайн бэлтцгээ. Тэгээ бүгдээрээ сайн мэдээний хамтрагч байц. Филиппо хотын итгэгч нар сайн мэдээний хамтрагч байханд бол хоёр зүйлээр тэд нар маш идэвхтэй оролцсон баг. Нэгдүгээр зүйл нь юу байсан гэхээр тэд нар залбирч ирсэн баг. Хоёрдугаар зүйл нь тэд нар өргөдөг байсан сайн мэдээний төлөө. Тэр амьд үсмийн итгэгчид нараа бүгдээрээ энд өргөцгөө, энд оролцгоо. Үнэн дээр ихийгүү, багыгүү гэдэг тухай би ярих гэв. Бурхан чинь талаар ярь. Харин Бурхан биднээс юу хүсэж байгаа нэхэр бидний дотор итгэмжтэй зан чанар бий болж байгуулагдаж Бурханаас бидэнд өгсөн даалгаврыг амжилттай биелүүлцгээе. Амен. Бүгдээ хамт гараа өргөд эзний өмнө залбирцгаая. Эзэн минь би сайн мэдээний хамтрагч байе гэж бүгдээрээ залбирцгаая. Халелуя. Би сайн мэдээнд хайртай байж сайн мэдээг дэлгэрүүлэхин төлөө надад шалтгаал бүхний би хий. Эцэг минь би өөрийгөө зориулъя. Би залбирая. Би сайн мэдээд дэлгэрүүлэн явж байгаа хүмүүсийн төлөө би залбирая. Тэдний төлөө би өргөе эцэг. Амьд үсүмээр дамжуулж таны сайн мэдээний хамтрагч бай. Энэ чуулганаар дамжуулж таныг би болж байгаа хийхийг хүсч бүхнийг биелүүлэхэд бид нар хамтрагч бай эцэг минь. Та туслаач Есүс. Халелуя эцэг минь тань байлаа. Эзэн Есүс Христ бол бидний сайн мэдээ билээ. Энэ сайн мэдээг бид нар тун хөглөж энэ сайн мэдээг ярьдаг. Есүс Христ биднийг аврах хангалттай чадалтай билээ. Амен. Бид зөвхөн түнд итгэх хэрэгтэй. Түнд итгэх хэрэгтэй. Зөвхөн түнд итгэж, түүний үгэнд итгэж. Харин тэр биднийг аварч, тэр биднийг хамгаалах болно. Тэр биднийг өөрийнхөө үгээрээ удирдан дагуулах болно. Алалуя. Эхэцэн таны хэрэг болтугай. Эзний сайн мэдээ хайртай байж бүгдээрээ Бурхны сайн мэдээг дэлгэрүүлэхин төлөө хамтрагч нар болцгоё. Амен. Бүгдээр хажууд байгаа хүмүүс сайн мэдээний хамтрагч байцгаая. Амен. Алалуя. Энэ үнэхээр гайхамшигтай. Алалуя. Энэ юу гайхамшигтай гэж хизээш урд нь уулзж байгаа хүмүүс ямар ч талаараа цусны холбоотой биш. Ямар ч ажил хэргийн холбоотой биш мөртлөө. Зөвхөн Есүс Христэс болж холбогдож, зөвхөн Есүс Христийн сайн мэдээнд хайртайгаас болж хамтрагч болсон энэ гэр бүл бол гайхалтай юм аа. Амен. Алелуя. Амен. Эцэг үнхээр таны гэрээ болтугай. Амен. Эцэг энэ 15-аас 16-ны үйлчлийн жил амьд үсмийн бүх итгэгчдрийг сайн мэдээний хамтрагч болгон өсгөн гэдэг бийлэлц байна. Эзэн та бүхний ерөөх болтугай. Амен. Эзний ерөөлөөр нэгүсэл дотор сайхан амраарай. Эзний үгээр дүүрэн амьдраарай. Эзний ариун сүнстэй та хамт байгаа шүү.